Сайн байцгаана уу? Та бүхэндээ Алтай таван богдод хийсэн авиралтын товч тэмдэглэлээ хүргэж байна. 7 сарын 12-ны орой бид бүхэн Баян-Өлгий аймагт очсон байгаа. Номио ороод хүнсээ цуглуулаад тэгээд буудалдаа очиж амарцгаасан байгаа. За, ингээд бүгдээр буудалдаа ирсэн байгаа. Охидууд маань нэг давхарт, залуучууд маань таван давхарт хоносон байна. За, ёстой манай залуучууд жинхэнэ бөхөөр амьсгалж байсан. Бат хоёр маань ганцаараа орхон баярыг дэмжиж байсан. Тэгээд дэмжиж байсан бөхөр нь түрүүлсэн байгаа. 13-ны өглөө буудалдаа өглөөний цайгаа уугаад Өлгий хотоос хөдөлсөн байгаа. Ингээд бид явсаар ерөнхийлөгчийн овоон дээр ирээд Түмэнд ачаагаа ачаад бейс кемпийн зүг хөдөлцгөөсөн байгаа. Ингээд бид бүхэн бейс кемптэй ирээд майхан саваа бариад эртхэн амарцгаасан байгаа. 7 сарын 14-ний өглөө бид Алчаа зорсон байгаа. Би уг нь малчин гарна гэж явсан. Тэгээд өндөр өгөөд талаас нь буцаад буусан байгаа. Тэгээд манайхан малчин оргил дээрээ бүгд амжилттай гарцгаасан байгаа. За, манай клубынхан маань хаа ч явсан хандгайжаа жанживлантайгаа явдаг байгаа. За, манайхан малчин архинаас бууж ирлээ. Оройн багаж хэрэгслээ хүлээж аваад хэрхэн яаж өмсөх үү гэдэг заавар зөвлөгөөгөө аваад тэгээд сургалт орсон байгаа. За, Бумаа тэр босоод хоол цайгаа бэлдээд. Бид хоёр унтаагүй шүү. Цаг хэд болж байна? 23 цаг болж байна шөнийн. За, манайхан босоод хувцас хэрэгслээ өмсөөд Бумаа дээрийнхээ хийсэн хоолыг идээд халуун юм маань цүнхлээд авиралтандаа бэлдэж байна. За, ингээд нэгэн атгасан гар шиг бүгдээрээ нэг сэтгэлтэй байна шүү гээд өөрийгөө хэлээд хөтөлцгөөсөн байгаа. За, амжилт баг шиг манайхаа цуваад байгаараа гоё. Цаг бүр тасаа ядаа станцаа. Окей. Окей, окей. Бумаа тэр зөндөө сайхан унтаж амарч байгаад Сүүн гол явсан байгаа. Хоёулаа жоохон чийлэрсэн. Ганц хоолыг хийж маань Бумаа минь ноогоо алдаад өстө гялзаж өгч байгаа даа юм доо. Амттай. Тэр нэлээ юм хийцэн одоо тэгээд. Бараг хоолыг хийгээд өгчлөө те хоёлаа. Тэглээ одоо бараг шөлтөө махаа тавьсан те. Тавьсан. Одоо баншаа чимчгүй. Тэгээд бол банштай ногоотой шөл гулайштай бэлдсэн байгаа тэр. За, манайхаа ингээд оргил дээрээ сайхан бүгд гарцгаасан байсан. Багийнхандаа дахин дахин баяр хүргэе. Наранбаатар хоёр хоёр маань орж ирлээ. За, амжилттай юу залуусаа. Манай клуб бамбам маань орж ирлээ. За, амжилттай юу? Амжилттай, амжилттай. Гоё мэдрэмж. За, манай клубын Жаргал хоёр хажуух гал маань бүгд ганцхан дээр орж ирлээ. Сайхан хоол ундаа. Зорьсон зорилго биелсэн. Багаж хэрэгслээ хүлээлгэж өгөхөөр явж байна. Бөөндөө суугаад халуун дотно яриа өрнүүлээд тэгээд амарцгаасан байгаа. Клубын зүгээс нийт багийн гишүүдэд сертификат, энэгмэрийн тэмдэг гардуул өгсөн байгаа. Ингээд 16-ны өглөө босоод тэмээндээ ачаагаа ачаад ерөнхийлөгчийн овооны зүг хөдлөх гэж байна. За, ингээд зорьсон зорилгоо биелүүлсэн залуус маань гэрийн зүг хөдлөлөө. Ингээд бид бүхэн Өлгий хотын зүг хөдлөлөө. Ингээд Өлгий хотод ирснээр бидний авиралт аялал өндөрлөж байна. Биднийг маш сайхан халуун хүлээж авсан Мөнхөөдтэй баярлалаа. Гамбаяртаа баярлалаа. Санчиртаа баярлалаа. Булгаадаа баярлалаа. Хамтран ажилладаг Уян боулингтай баярлалаа. GTL Construction-даа баярлалаа. Уламжлалт найдварт баталгаатай хандгайтай жанчиландаа баярлалаа. Сансар гар утас худалдаандаа баярлалаа.